Өдн өдрийн минь өнөөдрийн хичээлээр багш нь 7 томьёоны эхний 2 томьёо орох гэж шүү. Гол сэдв шүү. Ер нь бол үндсэн 7 томьёо гэдэг сэдвийн үндсэн агуулгыг аягүй сайн ойлгочих юм бол энэ хичээлээс хойш бүх хичээл яг энэ хичээлийн суурин дээр ерөнхийдөө яваад идэх юм. Тэгээд дээрэс нь их сургуульд орсон ч байсан тригонометр одоо юу гэдэг бүхэл хичээл үнтэй холбоотой байдаг учраас энэ сэдвээ маш сайн ойлгож авах хэрэгтэй. Ойлгохгүй байвал дахин дахин үзээд бүр ойлгохгүй байвал багшаасаа нэг нэг ширхгэрэн чамаагүй асуугаад заавал ойлгож авсан нөхцөлд дараагийнх нь томьёог үүсгэх шаардлагатай. Тэгээ өнөөдөр багш нь үндсэн 7 томьёоны эхний 2 томьёог биччихлээ. Энэ маань 1-р томьёо, энэ 2-р томьёо. Тэгвэл багшигаа мэдчихэж байгаа томьёо гэж томьёо цэжлэх дуртай хүн биш. Тэгэхээр энэ томьёог яаж гаргаж авсан гэсэн гаргалгааг нь багш нь тайлбарлаад өгчээ. Тэгэхээр та нар зүгээр л ингэж өгсөн байх юм бол багш нэг ингэж задлажсэн шүү дээ. Тэр аргаараа задлаа л бодчих. За тэгвэл ер нь бол ямар нэг тооны квадрат гэдэг чинь ухаан тоог өөрөөр нь 2 удаа өрссөнтэй тэнцүү гэдэг багш нь зөндөө хэлжсэн тийм ээ. Тэгэхээр А дээр нэмэх нь Б-ийн квадрат гэдэг чинь ерөөсөл А дээр нэмэх нь Б-г А дээр нэмэх нь Б-гээр үржих хэл гэсэн үг. За тэгвэл А дээр нэмэх нь Б-г А дээр нэмэх нь Б-гээр үржихдээ бид нэр гишүүнчлэн үржих олон юу олон гишүүнтэйг олон гишүүнтэйгээр үржүүлэх гэдэг өн дээр гишүүнчлэн үржих гэдэг сэдвийг бол хангалттай үздсэн шүү дээ. Тэгэхээр А-г үржих нь А, дахиад А-г үржих нь Б, Б-г үржих нь А, Б-г үржих нь Б гэдэг нэг олон гишүүнтэйг олон гишүүнтэйгээр үржүүлдэг аргаараа үржүүлчих нь. За тэгвэл А-г А-гаар үржихлээр А-гийн квадрат гарах нь байна. А-г Б-гээр үржүүлэхээр А-Б гарах нь байна. За тэгвэл дахиад Б-г А-гаар үржихлээр Б А гарна. Б А А Б хоёрын ялгаа байхгүй. Яг тэгвэл 2-ыг 3-аар үржих, 3-ыг 2-аар үржих ялгаагүй учраас багш нэн дээр А Б гэж хэвчэж байгаа. Дахиад Б-г Б-гээр үржүүлэхлээр нэмэх нь Б квадрат гараад одоо гараад ирсэн юм харчаад нөгөө төсөөтэй гүшүүдээ эмгэхдээ энэ А Б-нууд нь адилхан байгаа учраас А квадрат дээр нэмэх нь 2 А Б, нэмэх нь Б квадрат гэж гараад ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр нэгэсэндээ энийг шууд ингэж цээжлүүлдэг арга нь болохоор энэ голынх нь энэ олон нөгөө нэг гишүүнчилж үржүүлдэг энэ л хайцсан болохоос биш ямар ч чанарын ялгаагүй л гэсэн үг. Тэгэхээр хасхын ч гэсэн задлаад бодох юм бол тэмдэг нь л хасах утга болоод ялгаа авахгүй галч ирхэн юм. Тэгэхээр гол нь энэ гаргалгаагаа ойлгоод авчих юм бол дараа нь цөмөрөө нөгөө томьёо мартцсан байсан ч яг энэ аргаар боддог ч тэгээд бодчихж болох юм шүү. За тэгвэл багш нь яг энэ томьёон дээр нь орлуулсан жишээ бодлого тайлбарлаж байна. X 3x дээр нэмэх нь 2y-ийн квадрат гэж өгсөн байна. За энэ томьёогоор бол А-гийн оронд 3x байна, Б-гийн оронд 2y байна. За тэгээд тэрний квадрат гэсэн учраас одоогийн томьёон дээр орлуулахаар эхлээд А квадрат байх ёстой учраас 3x-ийн квадрат нэмэх нь 2-ыг үржих нь А үржих нь Б байх ёстой учраас 2-ыг үржих нь А буюу 3x, Б буюу үржих нь Б буюу 2y гэвчихэж байгаа. Тэгээд нэмэх нь Б-гийн квадрат буюу 2y-ийн квадрат гэж гарах юм. За тэгвэл энэ дээр 3x-ийн маань хаалтны гадна байгаа квадрат эн чин үржүртэй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тус тусын зэрэг болж ордгоо гэдэг багш нь зэрэг гэдэг сэдв дээр үздсэн байгаа учраас энэ маань 3-ын квадратыг үржих x квадрат буюу 9x квадрат болно гэсэн үг. За тэгээд 2 3-ын 6, 6-г 2-оор үржүүлээд 12x-ийг нэмэх нь 2-ыг 2-оор үржүүлээд 4. Тэгэхээр 4y-ийн квадрат болно гэсэн үг байна. Тэгэхээр 9x квадратыг нэмэх нь 12x-ийг нэмэх нь 4y-ийн квадрат гэсэн хэлбэрээр яах нь бичих нэ гэсэн үг. За дараагийнх нь болохоор 5x-с хасдаг нь 4-ийн квадрат гэж өгсөн байна. За нөгөө хасах тэмдэгтэйг нь ашиглаж ийн гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр 5x гэдэг нь бидний хувьд а, 4 гэдэг нь b гэсэн үг байна. За тэгвэл a-гийн квадратаас хасдаг нь 2-ийг үржих нь a, үржих нь b гэдэг томьёон дэр байна. Тэгэхээр 2-ийг үржих нь a буюу 5x, үржих нь b буюу 4, нэмэх нь 4-ийн квадрат гэсэн үг байна. За тэгвэл дахиад түрүүчийн энийг бодсон ясараа 5-ийн квадрат, x-ийн квадрат болоод 25x квадрат. Та нар үржүүлж бичихдээ нэг бол 3 гэчээд x квадрат болгож бичээд эсвэл 25x гэх квадрат нь хэд дэдэж шүү. Айл айл нь квадрат зэрэгтэй багц таа шүү. За тэгээ эдтрийг үржүүлэнгүүт 2 5-ийн 10, 4 үржүүлээд 40x, тэгээд 4-ийн квадрат маань 16 учраас 25x квадратаас 40x дээр нэмэх нь 16 гэсэн хариу гарсан байна.